Зайван суралцах таны хөтөч. Зонг цай шинжилхууаны их сургууль. Шинжилхууаны их сургууль нь Тайжун хотын Дайкон байгалийн үзэсгэлэн бүрдсэн хэсэгт байрладаг бөгөөд түүний урдад зүгт Гуан Юан уул Гуан Линга Луа горхны дэргэд тус сургууль нь байрладаг юм. Сургуулийн ойр орчмын талбай цэвэр цэмцгэр замд ойрхон байгалийн цогц үзэсгэлэн бүрдсэн байдаг. Сургууль руу алхаад ороход оюутны амьдрал сургуулийн гол үзэсгэлэн мэдрэн. Тус сургууль нь 1955 байгуулагдсан бөгөөд Шэн Тайжи профессорын санаачилгаар Анхуаны коллеж нэртэй байгуулагдсан юм. 1987 оны 7-р сарын 1-ний өдөр энэ нэрийг өөрчилж Анхуаны сувилагчийн мэрэгжлийн сургууль болгож өөрчилсөн. 1994 оны 8-р сарын 1-нд одоогийн нэрээр буюу Зонг Цай шинжилхууаны их сургууль болж өөрчилсөн. Энэ сургууль нь хүнийг эрхэмлэн дээдлж, мэрэгжлийн тал дээр чухалчлан анхаарч, хүний аминас, эрүүл мэндийг эрхэмд үздэг юм. Манай сургууль нь анагаахын мэрэгжлийн боловсон хүчнийг бэлтгэдэг холимог системтэй сургууль. Тус сургуулийг 40 гаруй жилийн дотор 50,000 гаруй оюутан төгсгсөн байна. Эдгээр оюутнууд нь анагаахын салбаруудад томилогдсон ажиллаж байгаа. Сургуулийн бүтээн байгуулалт нь 40 жил. Сургуулийн системийн зарчим нь итгэл төрүүлэх, итгэх, хүндлэх, дээдлэх гэсэн дөрвөн үндсэн зарчмыг баримтласаар ирсэн. Нийгэмд хэрэгтэй хүнийг бэлтгэж, мэрэгжлийн ёс зүйг дээдлж, эмчийн мэрэгжил, сувилагчийн ёс зүй, эрүүл мэндийн менежментийн зарчим болгосоор ирсэн бөгөөд өвлөж уламжлах, шинийг эрэлхийлэх хоёр зарчмыг хослуулан олон улсын сургуулиудтай хамтран ажиллаж байна. Шинжлэх ухаан ба хүн, мэрэгжил, хүний мөн чанар гэсэн дөрвөн үндсэн зарчим үндэс болгон хүмүүжил боловсралыг олгож байна. Хүнд тал бүрийн боловсрал олгож хүмүүжүүлэх бөгөөд бүх талаар нь хөрвөх чадвартай хүмүүсийг бэлтгэн гаргахыг бид бүхэн зорин ажиллаж байгаа юм аа. Бид нарын боловсралтын гол зорилго бол мэрэгжлийн чадварлаг, хүний ёс зүйг эрхэмлэн дээдлдэг, боловсон хүчнийг бэлтгэх, манай сургуульд өөр талын агуулстай хүүхдүүд ирсэн орц суралцдаг бөгөөд тэдгээрийн бусдаас давуу чанар, авьяас чадварыг нь хөгжүүлж тэдэнд үнэмлэх сертификат олгодог юм. Манай сургуулийг төгсөж гарсан оюутнууд хүнд хүрч үйлчлдэг байгаасаа мөн ирээдүйн нийгэмд хэрэгтэй хүн болж хүмүүжвэсэ гэж бид бүхэн үнэхээр их хүсдэг юм. Шинжлэх ухааны их сургууль нь дотроо эрүүл мэндийн шинжлэх ухааны коллеж, сувилагчийн коллеж, менежментийн коллеж гэсэн 3 салбартай. Байгалийн хамшигаас үрдсэн сэргийлж судлах хүрээлэн, биологийн шинжлэх ухааны хүрээлэн, сувилагчийн магистрийн анги, хүүхдийн хүнс бичгийн анги, хүүхдийг асарх анги, өндөр насныг асарн хамгаалах анги, борлуулалт, менежментийн анги, олон улсын аж ахуйн анги, гадаад хэлний анги зэрэг олон ангиудтай. Сургуулийн өөдрөг өсөн дэвжиж байгаа байдлыг төлөвлөн харуулж байна. Сургуулийн оюутнууд нийгмийн ажилд ихээхэн идэвхтэй оролцдог. Бүтэн сайн өдөр болон тогтмол чөлөөцөг өнгөрүүлдэг газартай жил бүр сургуулийн бие тамир спортгалын арга хэмжээ зохион байгуулагддаг бөгөөд оюутны номын санта энэ сургуульд суралцсанаар оюутнууд ихээхэн бахархдаг байна. Сургуулийн байрны барилгын ажил дуусах шатанд орж байна. Ирээдүйн хөгжилд боловсралыг чухалчлан үздэг шүү дээ. Оюутны хөгжүүлэх өндөр боловсралтай хүн болгож хүмүүжүүл. Судалгааны тал дээр аминас, эрүүл мэндийн шинжлэх ухааныг хөгжүүлэх, үйлчлэгээний тал дээр сургуулиас төгсөн гарч байгаа оюутнуудыг өдөр нутаг томлон ажиллах бодлого баримтлан ажиллаж байна. Сургуулийн захирлын удирдлаганд ороо жил бүр зон цай шинжлэх ухааны сургууль нь шагнал авдаг. Үүнд манай оюутнуудын нөрийн хөдөлмөр, хичээнгүү үзэгдэл гаргаж байгаа нь гадаад ертөнцийн хэмжлэгийг зайлшгүй байна. Ирээдүйд зон цай шинжлэх ухааны сургууль нь мэрэгжлийн өндөр ур чадвар, улам гэрэлт ирээдүйг танд бүх болно гэдэг хэлээ. Орон орны олон мянган залуусынд сурч боловсрол эзэмшиж байна. Тэд өөрийн эх орондоо очиод салбар бүртээ тэргүүлэгч нь болдог юм. Монгол залуус юунаас дутхгүй лээ. Тэдэнд маш сайхан боломж гарч ирж байна.